За энэ бол бид тэри өнөөдрийн одоогийн ярьж байгаа юм байна. Юуны Grand Book подкастын маань хоёр дахь хэсэг. Хоёр дахь дугаар нь. Тэг өнөөдрийн бидний ярих гэж байгаа бид тэри ярих гэж байгаа. Бүсгүй минь нууршлах гоохай байл энэ номны тухай ярилцгаана. За төшөө маань их цоглог ярьсан бол би их жоохон унжгар ярина. А юу штэ ер нь бол яагаад Рэйчелийн номыг анх одоо эмэгтэйчүүдийн ном гаргах гэсэн юм чи маа нөхрөөс сэтгэл таахгүй аа за нэг өдөр нөхөр хүүе гэрлэмээ чи өөрөө ингээ эмэгтэй юм ээж штэ яагаад эмэгтэйчүүдэд зориулсан ном гаргаж болохгүй гэж ийм ном сонгож гаргаач яа гэд тэг нөгөө эрэл хаагуул хийж эхлэв штэ хүм тэгээд эрэл хаагуул хийсэн чи юусэл одоо Amazon-ы бестселлерийн нэгт бүсгүй минь нүр авгаан ном авчирсан байхгүй тэгэл би шууд А тэр номын эрхийг хөөцөлт бол тэгээд бүтсэн бүр ингээ нойр хөрхгүй авч яа бүтчихээсээ гэл тэгээд авсан тэгээд аюу ацтай тэгээд дараа нь болохоор энэ зохиолч хоёр дахь ном гарах гэж байгааг мэдээд ямар ч хэрэгцээгүйгээр урдчилж эрхийг наваад тэгээд нөгөө англитер гарахтаа зэрэгцээд гаргацсан байхгүй яг нөхрийн тэр санаа аюу зүв байсан тэгээд тэрнээс улбаалаад ерөнхийдөө сүулт нь хөөрэх мөч гэд тэ Милиндагийн эцсийн ном гаргасан шүү дээ. Тийм. Тэгээд ер нь бол бид нар нөгөө эмгэгтэй хүмүүс ээжүүд нийгэмдээ маш том хувь нэмрийг оруулдаг өөрийн мэдлэгөө. Тэ ээжийн одоо нөгөө сургаал ээжийн хандлага ээжийн мандалаар дамжиж хүүхэд гэр бүл өсөж хөгжчихэдэг. Тийм болохоор ээжүүд яалтчгүй л уншиж суралцах хэрэгцээ шаардлагатай байгаа. Тийм болохоор нэр нь эмэгтэйчүүдтэй ном орсон гэх юм уу? Тийм. Тэгээд энэ талаараа нөгөө өөр хичлийн тань яриад байгаа нүүр аваа гэдгийнхэн дараа чи хоёр дахь бичгэн өөрийг өнөөдөр гэж байгаа тийм. Энэ номыг бичигдсэн хугацаа нь хэзээ вэ? 2019 оны 3 сард гарсан байхгүй юу? Аа. Тийм, Монголд асаад жил гарц зэрэг гарсан гэсэн үг. Тэгвэл яг тэр гарч байгаа үед нь барьж ирсэн юм биш үү? Тийм, гараа шинэ. Тэгээд сая сүйд нь нөхөж сэргээж юмсан. Аа. Тэгтэл одоо болтол уншихад л яг нөгөө дахиад өөр өнгөйсөө. Чи өөр өнцгөр харж уншиж. Өөр өнцгөр дээрээс нь дахиад л нөгөө бид нарт хайл дотоод зүйлүүд маш их байгаагаа дахиад харж. Уулын жилийн өмнө уншихтаа Бингстамын гэдэг ойлгож ирсэн ернээсээ. Одоо дахиад нэг юунуудаа уншсан чинь дахиад нэг баг бахирад гараа баха юм шиг тий. Дахиад зөндөө зүйлээ өөрчлөхдөг шаардлагатай юм шиг санагдал. Маш олон эмгтээчүүд унших юм бол эмгтээчүүдээс яг ингээд өөрчлөлт эхлэх юм шиг. Ганцаа одоо нөхөрч юм хөөхч юм өөр хинэг нэг хөөжл биш. Эмгтээчүүд уншиж чиж дагаад ингээд бүхэл өөрчлөлт юм шиг санагдсан. Тэгээ одоо чи тэгвэл жилийн өмнө уншижсэн гэдэг чинь тэр үед бас дөнгөж төрсөн тий. Хөөхч юм бас бүрэгч жаах юмсэн. Төрөөг басан мэ. Би жирэмсэн байсан байхгүй. 6 сар төрсөн гэхэлээ чи. Би жирэмсэн байх юм шиг. Тэгэхэд нэг өөр одоо ээж гэдэг үгээс уншаа өөр агаастай тий. Яг тийм ээ. А тэгээд зохиолчийн хувьд гэх юм бол Рэйчел Холлис маань болохоор New York Times-ийн номер 1 бестселлер зохиолч болсноо энэ номон дээр гарч байгаа юмс тий. Уйлал тий. Хурц юм болоо. Энэ бүгд амьдралынхаа мөрөөдөл байсан. Тэгээд тэр мөрөөдөлтөө хурц чадсан. Тэгээд нөгөө би чадна гэдэг тэр итгэлийг энэ үйтэй бүр хүчтэйгээр авчи илүү одоо ирч хүч урам зориг орсон гэдэг яг энэ хоёр дахь ном дээр бичсэн юм шиг тийм яг тэрийг уншиж байгаа би яг үйлсэн шээ та өөр ядаад байна ойр тийм ажиллаж байгаа учраас тийм тэр нь уншаа бүр уйлаад өөрөө барыг бидээсээ бисэлэр болсон шиг тийм тэгээд яг хуу тэр чинь ямар том зах зээл лээ ямар том өсөлтөө юм бэлээ тийм тэгэхээр энэ хүн яалтчгүй одоо тэр амжилтыг би болгоцсон ном бичих хэрэгтэй аахгүй тийм байхгүй яг үнэ тийм Тэгээд тэр ихнийх нь ам 7-8 сар ингэж юунда бестселлерт. Тий, бүр Amazon-ы номер 1 бестселлерт бараг жилийн турш явсан. Аа бас маш том амжилт. Энэ бас нөлөөлөлтэй. Тэгээд тэр маркетингийг хийж, тэр уншигчдыг тэгж хөвөлж чадчихна гэдэг бол бас энэ нэмэгтэй өөрөөрө бахархас уу яах юм. Тэгэл болсон. Бараг өдөр болгон шин шин төрлийн янз янзын номнууд ингэж гарч ирээд байгаа шүү дээ. Өсөлтөө бол бүр амар байна шүү дээ. Маш том зах зээл шүү дээ. Дэлхийн том зах зээл дээр Яг энэ номын хэсэлбэрт бас ингэж манлайлна гэдэг бол бас л тэр хүний чадвар тийм чадчих нь шүү дээ яах юм. Тэгээд сүүлд нь би тантай яг энэ хоёлаа нөгөө энэ номны тухайн нэг подкаст хийж өмнө нь
Тэгж тэр үед харж хаад нөгөө нэг зарим жүжигчдээ дуучид тэнд дээр ричл холсыг инстаграм дээр дагцсан доор нь коммент хийлдэгдээс. Сая сүйл дахиад хайлт хийсэн чинь жүжигчдээ энэ дээр өөртөө энэ номыг уншиж байгаа зураг нь байна. Өөртөө нөгөө Холливуд Америкт байгаа хүмүүс нь өөртөө энэ ричл холсаас ингэж нөгөө үлгэр зөрөөлж уран зэрэг авч ялангуяа эмэгтэйчүүд нь ингээ яг эмэгтэй хүний тэр уран зэрэг өгсөн зүйлийг уншаад өөрөө уран зэрэг авсан тухайгаа хуваалцсан байгаа байхгүй. Тэр надад яг гоё санагдсан. Тэгэхээр нөгөө нэг номын хөдөлгөөр ямар ч хүнд амжилттай явах хүн төртөл үйлчлэх юм шүү дээ. Тэ нөлөөлсөн юм тэ. Бас тэгэхээр Белла зүгээр ричлэг арахад Instagram, Facebook тэ ер нь бол сошиал дээр бүр маш их хөдөлгөөтэй байдаг. Хөдөлгөөтэй байдаг тийм шүү дээ. Тэгээд өөрөөрөө байж чаддаг. Аа. Дамгийн гол нөгөө нэг энэ номыг гаргасан гол шалтгаан нь болохоор зүгээр одоо би өөр уншигчийн зүгээс дүгнэхэд те эмэгтэй хүн ер нь аль нөгөө нэг ирчүүдийг бодвол өөрийг аюултай арддаг гэж байгаа юм байна. Одоо ярилцлаганд орохдоо эрэгтэй хүн одоо 60% шалгуур ч юм уу 50% шалгуур хангаж байхад тийм ээ би чадна. Би энэ альбом тушаалыг хийж чадна. Энэ ажлыг хийж чадна гэж боддог бол эмэгтэйчүүд бараг 70 80% хангацсан мөртлөө яана би чадах болов гэдэг ийм нөгөө илүү айлсгалтай. Илүү тийм өөрийгөө дарддаг. Аа тэгтэл тийм биш юм аа. Та таны дотор хүн бол үнэхээр хүчтэй, үнэхээр чадвартай, та өөрөөрөө байх хэрэгтэй. Аа та нэг л одоо хувь хүн шүү гэдгийг л ойлгох гад хичээгээд байгаа ийм ер нь надад таамжтай. Тийм. Надад бас одоо шууд нэг ойлгосон зүйлээсээ ингээд нэг хуалцахад надад бас нэг сүйд нэг уншиж би ойлголоо. Өмнө нь нөгөө нэг дагнаг төрүүлээгүй байсан учраас бас нэг арай ядчих шивэдтэй байсан. Бид энэ айгуу жаргажсэн байгаа байхгүй тийм. А тий одоо нөгөө Монголд ирсэн баг насны хүүхдтэй байгаа. Тэгэл нөгөө Монгол дээрээ л амьдралаас төхнөөх гээл ингээл тал тал завгүй юм заримдаа стресстэй гэл янз янз юм байгаа үед яг уншингууд ингээд нэг зүйл юм ашсан ингээд амар өмнө хараг юм харлаа. Тэр нь болохоор бид нэр ингээд ингээд юм байна. Өөрөө өөртөндөө болох болохгүйгийн юм хязгаарыг ингээ бий болгочдөг. Жишээлбэл одоо дөлгөн надад миний өссөн хүмүүжсэн одоо миний үзэл баримтлаар нэг юм хязгаар тойрог зурагдаад яг тэр тойрог дотроо ингээд бүх хүмүүсийг байлгах гэдэг. Ийм үйлдэл хийх юм бол энэ бол байж боломгүй. Энэ хүний яснаас гажууд эмхтэй ингэж болохгүй ч юм уу. Эсвэл тэр ингэж болохгүй. Энэ бол одоо маш муухай бүдүүлэг. Ингэх юм бол их тэнэг харагдана гэдэг юм ингээд өөр өөрсдийн гэсэн юм тойрог ингээд юм хязгааруудыг зурчдаг юм байна л да. Одоо би одоо манай найз ингээд хүн болгонд өөр өөрсдийн гэсэн нэг тийм зураг. Тэр нь ихэвчлэн нийтлэг. Яг тэр нөө нэг нийтээрэл ингэчих юм бол тэр нь таалагдхгүй, тэр ихчих юм бол тэр нь таалагдхгүй гэдэг бодол үзэл их байдаг учраас тэр тойргоос нь илүү гарч одоо тойргоос нь хитэрсэн ямар нэг үйлдэл гарангууд тэр нөө бүгд шүүмжилт ханддаг. Яагаад ингэчих вэ? Тэгэж болохгүй штэ гэсэн юм өнцгөөс. А азар нэг хэнийг нэгээс үйлдэл нь тойргоос илүү гарангууд нь азар. Тэр нь одоо сайшаалтай зүйл болдог. Вау, ямар лаг юм бэ? Одоо төсөөлснөөс өөр үйлдэл хийчлээ гэдэг юм уу? Би нэг тийж хараад байдığım. Тэг яг энэ ном болохоор та тэр тойргоо ингээд хүн болгон өөрийн гэсэн цанхаар, өөрийн гэсэн нүдээр, өөрийн гэсэн тойрогтой ингэж юмыг харж байгаа. Тэг уул нь бол тийх албагүй хүн болгон эрхчлөөд өөрийнхөө хөснэрээ ингээд амьдраад мэдээж эрхчлөөтэй гэдэг нь хууль бус зүйл хийгээгүй. Гэхдээ өөрөө хараас гэж ингэж өөртөөгөр хамар тайван байхыг ирмэлцсэнээр байтал хүмүүс ингээд нийтлгээрээ ингээд ингэх ёстой гэсэн юм ёстой гэж хайртгуудаасаа болоод ерөөсөө ингээд эрх чөлөөтэй байж чадахгүй байна гэдгийг аягүй сайн ингээд тайлбарлаж ойлгуулсан юм байна гэж бодлогсон. Тэр нөгөө нэг яг бүхлэр нэг үг бүр надад бүр маш хүрсэн цаа тэр чинь одоо нөгөө бусдын хүлээлтэд живж амьдрах гэж байгаа хөө. Оо яг үнэ. Тэгэхээр яг одоо ингээд өмнөх ингээд би ч гэсэн өөрийнх ингээд өмнөх циклүүдээ харахаа яг хүнд ингээд нийцүүл хүний сэтгэл нийцүүлж амьдрах гэсэн байгаа байхгүй юу одоо намаа ингэчүүл ээж өгч хэлэх бол тээ ингэчүүл одоо ах юу хэлэх бол тэр тухайх та эсвэл намаа ингэчүүл найз юу хэлэх бол тээ дандаа ингэчүүл энэ номны гол концепц бол ерөөсөө л тэр хүний хүлээлтэл та битгий живж амьдраа зүгээр л өөрөөрөө амьдрах зүг бай а тэгтээ өөрөөрөө а тэр дотор одоо төрүн нөө дотоод хүчээ нээж өөртөө итгэж амьдрал гэдгийг ингэж ойлгох гэдэг гол санаа юм. Тэгээ өөрийнхөө нөгөө нэг олон зүйл дээр амжилт гаргаж чадсан энэ байдлаа туршлуудаа ингэж судлаад үзэнгүүт энэ туршлага нь ерөөсөө л ихэвчлэн нэг зүйл тавтагдсан. Тэрний юу байсан бэ гэхлээр өөрөөрөө байж чадсан нууд нь амжилттай болсон учраас энийг эмгэгтэйчүүдэд ойлгуулах гад
заавал начиг байх хэрэггүй, заавал тэр шиг байх хэрэггүй. Гэхдээ чи яг өөрөөх нь тав тухтай тэр байдлаараа бай. Заавал энэ одоо нэг юм хөвшмөл ойлголтод ийм л байх. Жишээлбэл одоо эмгхтэй хүн шуналтай байж болохгүй. Шуналтай байх юм бол одоо маш буруу. Тэр бол маш муу эмгхтэй гэдэг нэг тийм хөвшмөл ойлголт өгч яг тэр яг эмгхтэй хүн шуналтай байж болохгүй. Энэ шууд утгаар нь ойлгоё гэвэл яг эмгхтэй хүн тэрийг авахын цаа тэрс гоё шүүн гэж бодож боддох ирэхгүй гэж тий. Гэх мэтлээ ингээд бүх зүйлсүүдийг ингээд тгийж болохгүй ингэж болохгүй гэдгээс болоод өөрийнхөө ингээд их чөлөөтэйгээр маш гоё зүйлүүдийг бүтээж амьдрах энэ боломжоо хаагаад тэгээд бусдын хүсэлд нийцүүлж ингэж амьдрахаасаа өөрөө ингээд айгүй ядардаг. Тэгээд энэ байдлыгаа болоод эрт залуугаасаа өөр хүснэр амьдрах юм бол илүү амжилттай, илүү ачаалт амьдрчлах юм байна гэдгийг 37 настай дөрвөн хүүхэдтэй Rachel Hollis гэдэг эмэгтэй одоо бичсэн гэсэн. Чам тэгээд бичлэгийн хэлбэр нь таалагдсан уу? Би яг энэ номноос одоо маш амар том урам зориг авч ирсэн. Яг миний амьдралд гарсан одоо миний үзэл бодолд гарсан өөрчлөлт яг энэ номноос эхэлсэн зүйлүүд бас байгаа. Аа жишээлбэл за би бүрийн дээр ингээ мартахгүй гэж бичиж авсан. Аа тийм. Олон мөрөдлийг хөөж биш. Нэг зүйлийгээ бариад явах нь 2 доллар хаас хөөсөн гоохоос авчирна гэдэг шв. Яг тэр шиг олон юм ингээ явах юм бол өөрийгөө одоо харамт бол хамаг хүчээ дими тарамт бол тэгэхээр нэг зүйлдээ төвлөрөө тэрэндээ хамаг хүчээ зориулсан хурдан тэрний хаалт гараад тэгээ дараа дараагийнхаа дунд ингээ явчих боломжтой. Тэгэхгүй ингээ зэрэг олон зүйл рүү явах юм бол ерөөсөө аль алины нэг бүтэмжтэй болчих нь тарамт дуулдаг гэдэг энэ ойлголтыг маш баяр тайлбарласан гэсэн. Тэгээ нэг ихтэй л хүн юм болохоор айгүй олон хүсэлтэй байгаа учраас бүгдийг хэлчихсэн юм гал. Гэнэт нь ингээд байсныгаа яг энэ номыг уншсны дараа энэ ойлголт маш сайн гэж гүнзгий сууж өгсөн. Тэгээ би ерөөсөө тэрнээс хайш оолын зэрэг их гэл үе ингээл юм юм хэлчих мэт нэг сэтгэл тайван хөдлөн. Гэхдээ яг эцсэн ингээл за тэгвэл тэгдэг шүү дээ гэсэн нэг тийм суурь ажиж авсан юм тийм. А нөгөө ойлголт нь болохоор яагаад эмгхтэй хүн гэхээр л тэгж болохгүй ингэж болохгүй эмгхтэй хүн тийм эмгхтэй хүн юм гэл одоо бүх ингээл нэг баахан юм хайрцагтай ойлголтуудын эсрэг бодож эхэлсэн. Яг өмнө нь ингээ өөр зүйлүүдээс суралцсан ойлголцоод амьдчихсан гадраас суралцсан ч гэсэн энэ эмгхтэй номноос уушаад илүү хүн ингээд орж ирсэн зүйлүүд нь би бүр энэ номны дараа ингээд төшөөт хүртэл бараг байталтай байгаа шүү дээ. Яагаад тэгж болохгүй гэж бүр илүү их тийм болсон. Яагаад гэж амар их тэгж асуудаг болсон. Тэгэхээр миний амьдралд бол харах үзэгт маш том өөрчлөлт өгсөн. Чи тэг одоо өөрөөрөө байж чадчихаа юу? Үгүй яг 100% ингээд би одоо өөрөөрөө 100 байсан явж байгаа тийм гэж бол хэлж чадахгүй. Гэхдээ одоо тодорхой хэмжээд анх байсан, анх биш одоо нэг янаавчлаарэ. 2-3 жилийн өмнөх төлөвөнийг бодвол хайрцангаа өөрөөрөө байж байгаа шүү. Ааха. Тэг чин тэг л гоё дэвшил шүү дээ. Дэвшил. Надад болохоор араа нэг зүйлд нэг л удаа хүр гэсэн юм бизнесийн хөлцөйд гэдэг. Энэ бас аюу хурчээсэн. Яг тэрнээс хойш би өмнө би нэгтгэсэн байхгүй мэйлэн шалгачихлаа. За за. А энэ дээр би ийм хариучхан цаа цаа дараа өччихэ гэдэг үсэн байхгүй юу? А одоо болохоор мэйлэн шалглалаа. Хариучих шаардлагатай шууд биччихдэг. Тэнгууд нөгөө нэг миний мэйл бичгэвч одоо энд Монгол төглөөж аваад гадаадад орой ч юм уу цаг зурч ааш. А тэн цаг нь болоо юм чинь. Тэгэхээр за за орой ажил дарахыгаа өөр биччихэж гэдэг юм уу? Тэгдэг үсэн. Тэгээл хайш тавьдаг. За тэнгууд ч одоо болохоор энийг бол бас энд өөртөө хөвшүүлээ авч байгаа. Энэ надад бүр ингээл young гэж орж ирсэн байхгүй. Нэрээ тийштэй тий. Дахиад би тэргээ эргэж санах юм бол дахиад цаг гаргачихсан. Тиймээс нөгөө хүнээрээ юу гэлээ энэ мэйл чи юу байлаа тий. Тий дахиад ботно тий. Тэгхгүйгээр яг тухайн үедээ гээд дорт орно. Тий тэгээд дээр нь болохоор энэний нөгөө номнороос нэг өөдлөх тав гэдэг нэг юмсэн штэй. Тэр бас их гоё санагцсан. Тэгээд Rachel чи өөрөө бас нөгөө яг эртэ чимэгтэй. Яг ингээд өглөө алган 5 цаг тусаад гэр бүл техник амдчихахад өмнө нь болохоор ингээд хүүхдүүдтэйгээ зэрэгцээч очиход босоод нэгэн тэнд уулдаал нэгэн нь тувцаа өмсгөл хөө салан задгаа юм байсан. Тэгүнд өөртөө дүгнэлт хийгээд өглөө алган ингээд 5 цаг босоод 6:30 хүртэл өрийгөө ингээд гой дуртай кофегаа чанж уугаад өөртөө төвлөрөө те. Тэгээд ийм намаа гүйдлүүлсэн ийм 5 дадал гэдгээ суваалцсан. Тэгээд яг зөвхөн зохиолчийн хувьд нэг гой юм нь одоо амжилттай хоо эмэгтэйчүүд магадгүй зарим ингээ юма таснуучдаг штэ. Нуцаа өөрөө л хөлчөөл өөрөө л гой ингээ хөвчөөд өөрөө амжилт нь үрээд байдаг. А Rachel-ийн нэг тэр нэг гой юм нь өөрийнхөө тэр зүйлээ бусдаа хаваалцаж бусдаа зэрэг хөвчөж байгаа нь. Үнэхээр найс байгаа. Багшин шиг нэг ундармаш их мэ мэ гэдэг. Энэ бүх юм аа тий. Өөрийнхөө нөө дадал гэдэг нь сурсан зүйлсээ бүгдийг ингээ нэгтгэж хаваалцсан. Хаваалцдаг. Тэгээд алтан оноогоо хүртэл ингээ хаваалцсан тий.
өөрөө би ингээд төгс бүү. Одоо ингээд New York Times-ийн номер 1 бестселлер зохиолч юм байна. Одоо жилийн тетэн тэрбум одоо Монгол мөнгө шүү дээ тий. Тэрбум төгрөгийн орлоготой юм байна гэл ингээд бодчиход тэр хүн ингээд багаасаа айгуу тийм мундаг ээж авъя. Нөлөөлт донор өсөөл тий. Багаасаа юм алдаа оноог амьдэрсэн биш гэдгийг номороо гаргаж ирсэн яах вэ? Тэгэхээр хүнд ихтгэл өгөхөө сур яах юм. Тий шүү дээ. Айгуу гоё. Тэр нь айгуу. Тэр яг нэг амьдрлын гэснээс бас тэр нүг суур амьдрал нь бас нэг айгуу хэлтэн хүчтэй болгосон юм шиг зүг байсан. Гэтэ тэрнээс өөрөө гарч ирч чадсан байх л та тий. Гэтэ өөрийнхөө хүчээр гарч ирсэн. Тий. Тэр нүг ахыхаа хөхлийг өөрийнхөө нүдээр харсан юм шиг байна тий. Тэг яг тэрийг бүр амар дэлгэрэнгүй бичээгүй ч гэсэн тэр нь айгуу тийм насны тийм шаналл хэцүү байсан зүйл гээд тэгэнгүүтлээ гэр нь бас айгуу хэцүү асуудалтай гэр бүл дотор айгуу хэцүүссэн гээд тэг ингээд энэ бүхнээсээ ингээд дараагч хай скулээ төсөөл зөвхөн хаал илээг рүү яваад амьдралаа эхлүүлсэн юм л шүү дээ. Тэгэхээр энэ бүх зүйл ингээд хар багаас айгуу их зүйлийг ингээд хэсэх зогцоолох өөрийгөө авч явах бие дахнал айгуу их зүйлийг суралцаад энэ дундаас алдаж онж явсаар хагаад эргээд би яаж одоо энийг хийж чадаад байгаа юм бэ гэдгээ ингээд шүүгээ тарангууд нэг юм уруу юм байсан. Тий. За эхнийх нь юу вэ гэхээр одоо намайг хойш татдаг байсан тэр одоо юу байсан штэ шалтгаанууд те. За одоо жишээлбэл өөрийгөө би сайн ээж болж чадахгүй. Эсвэл одоо би ажиллаа сайгээд сайн ч хийж чадахгүй аль нэг нь сайн байх хэрэгтэй гэдэг ойлголт байдаг байсан ч юм уу те. Ингээд нөгөө нэг өөрийнхөө тэр бодож өөрийнхөө бодлоор өөрийгөө баймилдаг байсан. Тэр зүйлүүдэд нэгдүгээр гаргаж ирсэн. За тэгэнгүүтээ трийгээ тодорхойлчихгоода за тэгвэл би те ямар зан ааштай байх юм ямар дадалтай байвал би энэ одоо амжилтандаа хүрэх чадах юм бэ гэдгээ гаргаж ирсэн. За тэгэнгүүтээ нөгөө уур чадруудаа хөгжүүлж хэлсэн. Айгүй зөв ингээд логик нэг гоё яг зөв дараалал тий. Тэгэхээр бид нар яг эндээс яг өөртөө манай эмэгтэйчүүд уншаад за тэгвэл яг үнэхээр хүн болгон өөр штэ. Тэ зарим нь мундаг эртэч өөрийгөө хөгжүүлдэг байлаа гэхдээ магадгүй зарим нь эмэгцэхгүй байж болно. Тэ тэгэнгүүт эмэгцэхтэй байх дадлыг өөртөө суулгадаг ч юм уу. Тэгэхээр хүн болгоны тэр лист бол өөр байна. А зүгээр эндээс тэр арамиг нь аргачлалыг нь авах байхгүй. Тэгээд өөртөө тохируулаад жишээг харж агаад өөртөө тохируулаад хэрэгжүүлэх юм бол маш олон эмхтэй гоё одоо нөгөө дотор хүний сэрэн яг үнэ. Нөгөө мөрөөдлөө ингэж нээж гаргаж ирнэ. За яг энэ дээр би зөвөр нэг жишээ хэлчихв. Яг би ингэж утсан. Эрхчлөөтэй сэтгэж зүрхлэхэд энэ нам тасалдаг гэж би ойлгосон. Эмхтэй үнийг ямар гоё л ч вэ. Зүрхлэх нь шүү дээ. Тэгэхээр хүмүүс чинь зүрхэлдэггүй шүү дээ. Дотроо мөрөөдөл хүсэл байгаа юмээс ил гараж чадахгүй. Энэ номыг уншсны дараа ингээд нэг тийм чөлөөтэйгээр ингээд өөрийгөө илэрхийлж байсан. Саяхан би нэг өглөөний уулзалт хийсэн жаа нөгөө нэг эмэгтэй ирээд зочинж байгаа та нэг одоо оролцож байсан эмэгтэй ярьсан байхгүй. За энэ бүсгүй минь уушлахгүйгаа бол номыг уншаад би ингээд хүүхэд насныхаа мөрөөдлөө гаргаж ирсэн гэж байна. Далд байсан. Тэ далд байсан мөрөөдөл ингээ мартцсан байна гэж байгаа байхгүй юу? Одоо ингээл ээж болоод тэ завгүй болоод хүүхдээ өсгөхгүй бол ажил гээд тэгсэн чинь би багтаа нугараач болох мөрөөдөлтэй байсан. Тэгээ нугардаг байсан гинэ. Тэгээ яг том болоод амьдралын үнд ингээл нөгөө түн болоод мартагдаал тэ боломж болцоо гээд тэгээ мартцсан байсан. Тэгэн гутаа ингээд өөрийнхөө дургуй ажиллаа хийдэг байсан. Одоо дизайнер, маркетинг менежер гэдэг. Тэгтэл яг тэрнээс ингээ кап авдаггүй тий. Туртаа дургуны юм ял юм шиг ажилдаа явдаг байсан гэж байгаа байхгүй. Тэгээ энэ номыг уншаад би тэр миний дотор хүүхэд насны мөрөөдөл сэргээд асаад тэгээд тий. Тэгэн гот одоо тэр нөгөө уян налархаа гоё хөдөлчин гэдэг байсан. Би одоо юунаар гарахгүйгээр йогийн багш болъё гэдэг. Аа. Гоё агаас, гоё хуулбараас тий. Одоо хүн нугараач багш хийхээр яах юм? Хэцүү штэ. А тэгтэл хүн болгон йог сонирхож байна тий. Өнөөдөр тэгээд йогийн багшийн сургалтанд ирээ би энэ сууж байна гэсэн юм. Тэгээд би маш их баярлаж байсан. Номны нөлөөлөл өөр юм гайхалтай. Тэгээд би өөртөө өөрчлөлт хийгээд ингээд айгүй юм сахилах батгүй, санхүүгийн сахилах батгүй байсан. Эндээс би ингээд суралцаа сахилах батаалаад гот нөхрийн хандлага хүртлэх өөрчлөлтөө ийм болж байна гэд ингээд ярьчихсан байхгүй. Яг бодит кейс. Гоё агаад. Тэгэхээр нөгөө хүний бид нөгөө хүүхэд насныхаа мөрөөдлөө мартчихдээ юм шүү дээ. Тийм шүү дээ. Нөгөө 75 даарсан тий. Тэгээд дуртай ажиллаа хийх гэдэг өөр ажиглаж чиж гэсэн ярьд тустай. Би ингээд битээр контент бүтээхдээ энэ ажил ачаргалтайгаар хийдэг маш ачаргалтай хитэн цаг ажилласнаа ч мэдхгүй сууж байдаг гэдэг.
энэ ч л гоё шүү дээ. Өөрөөрөө байгааг нэг хэлбэр үсттэй. Туртай юм их юм бол яаж шантарсан, яаж юу ч болсон гэсэн зүйл зүйл гарсан олчдог. А тэгээд хизээч залхахгүй. А энийг өргөжлүүлэл илүү яа сайжруулахуу гэдэгтэр ингээл яваад байдаг учраас нөгөө нэг ачаалтаар юу хийж болох вэ гэж ерөөсөө боддгоо цаг өрдгөө ч юм уу. Туртай мэж байгааг нэг тийм аз жаргалныхаа байг өдөр шөнөгөө ингээл жаргаад. Тэгтээ нөгөө яа ингээд хийх юм бол нэг тийм гоё итгэ шүү. Сайн ээж гэдэг дээр нөгөө ихэнх монгол эмэгтэйчүүд бол яг тийм байгаа байх. Би ч бас тэрэндээ яг тийм бодол үе орж ирдэг. Манай ээж бол яг тийм бодлоор одоо олон жил амьдарсан. Тэр нь болохоор өөрийнхөө мөрөөдлийг өөрийнхөө хүсэл мөрөөдлийг дагаж авчих юм бол сайн ээж биш болчихно. Хүүхдэд орхичихно. Эсвэл ар гэрэл орхичихно. Тэгэхээр би одоо сайн ээж биш болчихно гэх тэрнээс амар айгаад энэ бодолдоо төгжигдээд өөрийнхөө хүсэл мөрөөдлийг хамгийн илэрхийлж чадахгүй яг ингээл амьдэрсэн байхгүй насаараа. Одоо бол манай ээж 60 настай. Тэгээ ээж бол одоо юу ч ярьдгүй ихлээр одоо ингээд сэтгэлгээнд ингээд нээгдээд тэгээ яаж амьдэрсэн хараад тий хараад ерөөсөө л одоо би одоо л амьдралаа өөрчлөхгүй болохгүй байна. Тэгэхээр би сайн ээж байна гэдэг чинь арай өөр ойлголт өс юм байна. Өөр өөрийнхөө мөрөөдлийг хайж олоод өөрийгөө туртай тэр мөрөөдлийнхэн зүйлийг хийх нь эргүүлээд хүүхдүүдтэй энийгээ хийж чадчихагаа харуулах нь үлгэрлэх нь өөрөө тэрнээс хас жаргал авахар нь одоо тэр бүх зүйлүүд нь эсрэгээрээ тэр хүүхдэд харин ч бүр сайнаар нөлөөлөх хэрэгтэй байсан юм байна. Тэгжээч хүүхд аа би ээчгийн байл шүү гэдэг юм уу. Ийм гоё дуртай зүйлээ хийх хүн чинь ийм гоё маяг ингээд ой хөглөгдөх хэрэгтэй байсан юм гэдэг одоо хожио ойлгосон гэж ярьдаг байхгүй юу? Яг энэ шиг би бас энэ номыг уншихад та бас яг айтлан тэр бодлоос төрж исэн. Тэгээ энэ шалтгаан дээр нь бас нэг юм байдаг шүү дээ. Аа нөгөө өөрийнхөө мөрөөдлийг хөөчих юм бол одоо муу ажилт чих гээд байдаг. А мөрөөдлө орхиод зөвхөн хүүхдүүд гэрүүлээ гэх юм бол амар сайн юм ихтэй сайн их нар сайн иж болох гэдэг. Энэ ойлголтыг бас яг одоо бид нэр өөрчлөх хэрэгтэй юм шиг надад санагцсан. Тодорхой хэмжээнд яг 100% биш гэсэн тодорхой хэмжээнд өөр өөрийнхөө төлөө үйлдэл хийж, эргүүлээд өөрөө тэрнээс хаш шаргалтай болж, гэр бүлтэй хаш шаргал, гэр бүлтэй тэр сайхан уран цохлыг бий болох хэрэгтэй юм шиг санагдав. Та энэ нэрийг юу гэж бодчих вэ? Төрсөн нөгөө яг ингээд ээж болоо гэрч суухаар нэг юмнаас хаягдаад байгаа юм шиг мэдрэмж автдаг тий. Яг ингээд орчноосоо, үеийнхнээсээ нэг юмар хоцрогдоол тий. Тэнд нэг гом гом гоё юм. Тий. Сэтгэлээр унаалгүй би ч одоо юу вэ? Яа ч нэлээ тий. Нэрээ төрсөн баг буруу яах вэ тий. Тэгж оддаг тий. Тэгэхээр ер нь ал нөгөө нэг энийг бас нөгөө бид нөхрүүдтэй аюул сайн гоё ойлгуулад энэ юугаа тэнцвэржүүлмээр байгаа аахгүй. Дээр нь бид нөр аюул гоё цаг үед амьдарч шээ. Одоо намайг жоохон багт манаахлав амралтын өдөр боллоо. Аас бүтэн сууд өдөрч угаалга хийгээл угаалгын машинмар байдггүй те гараараа өдөрч юм аваад өдөрч борцгаа арайл хоолоо хийгээл 7 өнгийнхаа хүнсийг бэлдээл 7 өнөг тусаа. Тэгтэл одоо бид нарт автомат машин байна уу, тоо сорогч байна уу те энэ ахуй амьдралаа бид нөр гоё хөнгөвчлөөд а тэгээд нөхрөөхөө бас нөхрөөсөө тусалцааг аваад гоё хожил хожил харилцаатай байвал энэ хоёулаа ажиглалтай бол гоё шүү дээ. Тэгэхгүй ихнэр ингээм хамаг юм ийг да. Гэхдээ энэ санаачлалыг эмэгтэйчүүд өөрсдөө гарах хэрэгтэй гэж боддог тий. Тэгэхгүй гомрохоол намайг тий хилээгүй ээжэж тий намайг л ингээд биш тий хилжээж тэр ирчүүч ойлгоно. Гэхдээ монгол ирчүүд бүрд юм яатагтай толцсон хүмүүс биш шүү дээ. Аюу гай халуун дулаан сэтгэлтэй бид нөр ойлгуул чадвар бид нөрийг хайрлах чадна. Тэгэхээр ойлгуулах нь аюу чухал юм болоо гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр ер нь ал одоо манай энэ номнаас авч байгаа гоё аргачлалыг өөр дөрөө эхлээд ингэж хүн өөрлөгөө тотгошоогоо ингэж шингээж уншаад яг өөртөө төсөөлж ирээчл нэг өөр би нэг өөр дөлгөө нэг өөртэй өөрийнхөө амьдрал тохируулад аль болох ингээ баг багар гоё алхам алхмаар дэвшил гаргаа явуул илүү гоё найс те гоё ах гэж бодож шít. Тэгэхээр уншаад тэрнээс авах санаагаа аваад өөртөө шингээх нь л аюу чухал. Түүнээс ш тэрийг ингээ яг хуулбарлах гэдэг бол бас хэцүү ш те. Тэгээд одоо ээж гоё ажиргалтай, галтай, цогтой, зоригтой ах юм бол гэр бүл тэгэл найс ш. Тэгэл найс. А ээж хэрэг гомрохол те, унтраал, зориггүй те. Тэгвэл хүүхдөд өөдл ингээл те. Хэцүү ш те. Хүүхдөд бас хэцүү ш те. Мэс ээж нэг л ингээл болж өгдөг. Учраа олохгүй ээж яаж хүүхдтэйгээ очирэг болох юм. Тэ өөрийнхөө очирэг олоогүй. Өөрийнхөө очирэг олоогүй гомдлаа л нөхөртэй гомдлаа л та нөхөрл төр амьдралыг бүтээц юмшгэд энэ дээр яг нэг хэлэх гээд байгаа санаа гэхээр Мелинда Гейтс шүү дээ. Билл Гейтс эхнэр Мелинда Гейтс хүртэл номдоо ингэсэн юмс махгүй.
одоо нөхөр нь ингээд дэлхийн номер 1 тэрбум том болсон. Амжилттай яваад байдаг. Өөрөө гэртээ суугаад хүүхдээ ингээд хараад хүү гэрээ эцэгтэй байгаад байдаг. Тэгсэн чинь яг нэг харилцаа нь ингээд тэнцвэргүй болох гэсэн байгаа аахгүй. Тэгэн гот өөрөө санаачлаг гаргаад нөхөртөө үгүй чи ингээд огноос цэцэрлэгэн хүүгээ өгсч яа үу тэгэл даагүй бүр дуртай хүлээж авсан нөгөө хүн болохоор эхлээд яана энэ одоо завгүй гэх болов гэсэн чи үгүй бүр харин ч би охинтойгоо байх цаг гаргалаа тэгэхээр хилхэл аюучгүй хэрвээ хилэлгүйгээр гомрохоо суугаадсан энэ хүн мөнгө алж гээ энэ хүн ингэж гээ энэ хүн одоо дэлхийн одоо те технологиор тэргүүлэгч компаниг удирч гин гэд суугаадсан бол өөрийнхөө бодлоор өөрийгөө баймлаад авахсан тэгтэл энэ харилцаа ингээд тэнцвэртэй байхад миний үүрэг оролцоо асар өндөр байсан шүү. Би өөрөө хичээл зүтгэл гаргасан шүү гэж тэр эмэгтэй номонд хэлсэн юм байна. Энэ бас надад бүр ингээл ёг гэл орж ирсэн. Тэ нэрэ тийштэй те. Тэгэл нөхртөөгөө хилээ туалцаагаа тэнцвэртэй авах юм бол ээж хүн гоё. Өөртөө гарах цагтаа те. Тэгээ зорилгынхаа төлөө гоё. Тэмүүлэлтэй үйлдэл хийх боломжтой болж байгаа байхгүй те. А бас энэ ном дээрээс ч тэр одоо тэр хөрх мөчтэйч гэсэн бас ойрлцоо нэг отоо байсан. Тэр нь эсвэл магадгүй энэ нөгөө нэг Америкуудын сэтгэлгээнээс болж иж магадгүй. А одоо монголчууд хэд юм болов бид хэд юм болов. Би ингээд өөрөө нэг тийм бодол орж ирэл нэг тэгчхийсэн гинхтэй өөрөө өөрөө тэрэндээ хариулаа. Тэр хүнээс асуугаагүй. Өөрөө нэг эргэлхийлж ингэж асуух хас гэснээр за за аюул бол энэ үгүй гэж байна. Хүний өмнөөс хариулт хэлээ. За энэ хүн завгүй байгаа юм чинь одоо жишээлбэл нөхртэй мэлгэчихсэн. За за төшөө завгүй байгаа юм чинь төшөөд ингэж хэлвэл бас нөхртэй ч юм та тийм. За өөрөө санаачлаг гаргахдаа өөрөө буцаад тэрний хариулаад тэгээ мохоод болчихдаг ч юм уу. Тэнгүүт энэ Америк эмэгтэйчүүдийн нэг одоо давуу тал нь монголчуудаас сэтгэлгээний онцлог ч байж магадгүй тийм. Маш чөлөөтэй шууд ингэж өөрөө нөгөө блоклуулаад хаалтгээл ингэж тахгүйгээр шууд ингэ ярилцаад нээлттэй ингэж байгаад байгаа нь бас илүү ингээ нөө асуудлын бодолтой бүдрээл цаг алдаал өөрөө хямрал ингээд ахгүйгээр дор дор нь асуудлыг хөнгөшлөөд байгаа юм шиг надад санагдсан. Тэгээ бид нар ч гэсэн ягаад тэгж болохгүй. Харин болно шүү дээ. Ягаад Монгол ингээдтэй хэрэл тэгж тань тийм үстэй. Одоо бид нар ч өөр цаг үед амьдарч байна. Тэ ханаарч мэдээлэл аваад юунаас суралцах боломж нь байна. Үнэхээр гой цаг үед амьдарч байна шүү. Тийм үстэй. Тийм тэгэхээр би л ингээ асуудал гарангуй шууд ингээл хэцүү байгааг нь хүртээ илчдэг байхгүй юу? Яа би энд ингээд санаа зовоод байна аа. Гэн 30 тэр хүн чи аюу гай гаргалгаа гаргаад ирдэг. Вау. Илүү хүн тэ илүү хүн шалгуур тий. Тэгвэл би нөгөөдөд амар стресстэй тэ бодлоо. Тийм баг гооч бодоод тий. Ямаг хэлхийл хэлсэн байлээ. Ер нь л тий. За тэгээд өөр номноос авсан гоё юмнууд байна уу? Өөрчлөлтүүд чи юуны номны нэг хэсгийг яг шүүмжлэлтэй гэх юм бол би зохиолч но өөрөө би интроверт хүн учраас хитрхийн задхаа бүр хамаг юм ярьчин те одоо би баг ингээд өөрийнхөө амьдрал ингээд илгчүүл би яг тэрэндээ стресстэй да юу хэцээдэл та а тэр нь жоохон аюу юм шүүл бас нэг хүнд нэг юм нууцлаг ертөнц байх ёстой шүү дээ те гэтэл бүх юм одоо за бүсгүй минь өөрөө хатаар бол бүр задхаа те хүн ийм байж болдог гэж юу баг те ан дээр болохоор илүү жоохон академик илүү ингээд нөгөө нэг ажил хэрэгж талаас нь бичсэн юмсэн те а бүсгүй минь өөрөө байгаа боё нэгдүгээр ном нь болохоор яг хуу хүний ертөнц рүү хандцсан хуу хүний энэ дотор хүнийг сэрэх зорилготой а ан дээр болохоор илүү нөгөө нэг ийм жоох академик тал руугаа гэх юм уу илүү ийм нөгөө ажил хэрэгж тал руугаа бичгдсэн юм аа л гэж би зүгээр өөрөө хувьдаа дүгнсэн шээ. Чи юу гэж бодож байна? Санал нийлж байна. Аа юугийн угаасаа хаштай дараа нөгөө ихнийх нь бичсэн нүрэ угаа гэдэг номыг бүсгүй минь нүрэ угаа гэдэг номыг уу саялаа тусаа дахиад ярьж штеп. Тэрнээрээ бас гоё дэлгэрүүлэг яана. Аа энийг болохоор би нэг хэсгийг нь уншаад өгч үү. Энэ дэлхийд хоёр төрлийн хүмүүс байдаг. Нэг нь таныг ямар ч зүйл хийсэн огт шүүмжилдэггүй ба нөгөөх нь таныг юу ч хийсэн шүүмжилдэг. Жинхэнэ уваагүй хүмүүс. Тэгээд хэдийгээр тэдгээр уваагүй нөхдүүд өөрсдийн гэсэн асуудал байдаг ч гэсэн эцээд таныг ямар нэг байдлаар яаж игэл шүүмжлэх гарцаагүй. Иймээс нэг нь л шүүмжлүүлэх юм чи яагаад хүснээ хийж болохгүй гэж штий. Зүгээр л өөрийнхөө дураар амьдрах сайхан биш гэж үү. Чухамдаа та бусдын шүүмжлэгийг үл тоож өөрийнхөө үнэт зүйлсэд үнэнч байх нь чухлаа гэдэг. Надад энэ бол айн талхт яг угаасаа яг одоо хүм болгоны амьдрал дээр нэг гадаг ш. Яа нөгөө нэг чи саяхны тийм пост. Илжигний нэг нэгтэй. Илжигэ дагуулаа явахлаар тэнийг илжиг унаад явах амтан талсаа гэдэг.
Яг үнэ тийм. Эцгийн урд байгуулахлаар болохгүй, ард байгуулахад дээр нь сухаарлахгүй гэл. Яаж ч юусан шүүмжлэх нь ойлгомжтой гэдэг шиг. Тэг хүн болгон таалагдчих амьдрын чич байх авт тийм үстэй. Тийм. Тийм сайхан бас нэг чи бас нэг бичсэн юмсэн шүү дээ. Яг энэ чиглэлээр тийм. Аа тийм. Тийм. Одоо таалаг юу ч хийсэн буруутгахтаас хойш хийж байгаа буруутгахтай ярьчих зүг багхгүй тийм үстэй. Яг буруутгах чинь гэхдээ би өөрөө хажиж байгаа тийм. Суралцаад гарч байгаа тийм. Тэг нөгөө хүн ингээд зүг зүгээр сууж агаад одоо алдаа оноо гарахгүйгээр суралцсан. Хүн зарим хүмүүс ингэж а би өөртөө мундаг болчоод хийнэ. Тийм. Одоо өнөөдөр битэрч гэсэн ингэ яриа сууж байгаа нь мундагтай биш байхгүй. Инээ дараа бид нар суралцаад гарна. Тэ а ийм алдаа гаргацсан байна. Дараа нь ингээ сайжраад гарна тэ. А тэгэхээр ерөөсөө бас бид нөр өөртөө их ихтгэл өснө тэ. Тийм үстэй. Яавал тэгэхээр төгс болчоод юм хийх биш. Айхгүй л хийх хэрэгтэй. А тэгээд хийчээд хүн алдаанаасаа гоё суралцаад сайжраад явна. А алдаа гарахгүй бай гэх юм бол тийм байхгүй ш. Алдаа гарахгүйгээр хийж сурчаад хийх юм бол байхгүй штэй. Байхгүй штэй тийм. Тэгээд алдаа гарахгүй хичээх тусам өнөө нөө хайрцгийн дотор тойрог дотор байх гад хамаг алдсан ч хамаг яг алдаж өнөөд өөрөө туршлах чаад өөрөө илүү сайжраа гэдэг юм бол нөгөө чөлөөтэйс тэгээ чөлөөтэйгээр хүснээр ингээ байх юм бол нэг магадгүй буруу илтэл хийж болно шүү дээ. Тэгээд аа ингэж бас болдгүй юм байна гэх тээ. Аа магадгүй онцох юм бол инээр ингэж болох юм магадгүй шинэ илтэл хийж болно шүү дээ. Тэгээд хамгийн гол нь алдаанаасаа суралцах нь аягүй чухал тээ. Тэр гол одоо юм л бүсгүйчүүдэд яг хэлэх гээдсэн гол мессеж нь гэж би бол хөвдөй ойлгосон. Яг ингээд ерөөсөөл ямар нэгэн зүйлд одоо тэр тгээ хэлчих болов. За би ингэчүүл муу ээж болчихно. За би эсвэл ингэчүүл тэгчин гэд энэ олон энэ айцууд энэ хөвшмөлийн ойлголтуудаас болоод өөрийнхөө хийж бүтээх илүү одоо сайхан хайцралтай амьдрах боломж хязгаарлаад үр хөвгттэй сайхнаар нөлөөлөх тэр бүх боломжоо ингэ хязгаарлаад яг л нөгөө нэг ийм хэлбэрийн копи бастар ингэ л амьдрах юм замлыг битээ сонгооч ээл гэдгийг байн байл ингэ л өгүүлээд байгаа анзарчихсан. Тийм наа чи нэг аньгаа яд байхгүй. Нөгөө нэг айлын эхнэр ингээд дахиад шарахтаа аюу жижигхан хайруулын тавгүнд хайртай юм байна л та. Тэгвэл нөхөр нь хүүе миний арай яагаад чи юм жижиг хайруулын тавгүнд хайраад байгаа юм бэ? Наа чи 2-3 удаа үйлдэл болоод шүү дээ. Чи том тавгүнд хайрлаа гэсэн чинь. Оо яагаад чи ингэдэг юм гэж манай ээж ингэж хайр. Ээжээс асуусч манай ээж ингэдэг үсэг үү? Эмээгээс очоод нөгөө нөхөр нь асуусч тэр үед угаасаа ингээд юм аюу ховор хомс байсан. Багаар багал одоо хоол хүнс олддог гэсэн болохоор багал хайрлаа даа. Яг тэр нь уламжлал. Яг энэ шиг юм яваад байгаа байхгүй. Тэгэхээр яг хоо ирээчлэлд бол би л үнэхээр талархаж байгаа. Яагаад тэгэхээр хараа мундаг хүн л хэр мундагаараа байдаг те. Нөгөө ийм одоо мундаг Америкийн зах зээл дээр хүртэл идэвхтэй номдоо шөөмжилсэн мэт нь штэ. Одоо маш олон хүнээс тусалцаа авдаг те. Лидер эмэгтэйчүүд ус төрч эмэгтэй л хүүхд тардаг хүнтэй, гэр цэвэрлдэг хүнтэй. Хувийн стилист, мейкап стилист, яг ингэж менежер бүхэн байгаа штэ. Бүх юм байдаг. Цаана бүхэл бүтэн баг ажиллаж байгаа. Зөвхөн өөрөө ганцаараа хийдэг юм шиг дүр эсгэж жүжиг тоглодог. А тэгтэл үгүй юм аа те. А нэг хүн ийм зүйлийг хийж чадахгүй. Тэгэхээр та бусад хүмүүсээс бас тусалцаа аваа. Тэ? Одоо магадгүй бүх юм аюу гой болчихсон юм шүү дээ. Тэгэхэд магадгүй та өндөр орлоготой байгаа бол бууз банш чимхээ зогсож байгаа хооронд аюу гой цэвэрхэн идэг чанартай идэг хүн бүгдийн нөгөөд хийлгүүлдэг ч юм уу, тэ? Зөв чухал зүйлдээ өөрийнхөө хувьд чухал гэж бодож байгаа зүйлдээ цагаа зарцуулах нь тэр зорилгоо төлөө өөрөө гой зөв хөдөлмөрлөх нь смарт байх нь чухал юм аа гэдгийг л хилээд байгаа. Түүнээс төгс хүн одоо дүлгөөнг гихчин те олны танил бас нэг үе бодвол таарчин бас дүлгөөн позитивын дүлгөөн төвшөө аяргууд өө тийм ингээл хүн болгонд игэж штэ. Тэгэхээр энэ хүртэл одоо зүв зүгээр яж байгаа хурчээгүй штэ. Тэ алдаа оноотой. Тэгээд ээж хоёу ээжүүдийн тусд юм өчнө оноо. Тэгэхээр энийг яг ингэж бодтоор харуул тэгэн гаргаж ирсэн аягүй гоё юм болов уу гэж үжиглэх байхгүй. Тэнгүүтлээ нөгөө босод эмгтэй чүжин болохоор одоо ингээд сошиал би энийг хараад одоо тэр мундаг гоё эмгтэй чүжинтэй шууд өөрийгөө харьцуулаа. Яг өнөөдөр гэртээ байгаа яг одоо дөнгөж төрсний дараах одоо нөгөө хэнийг нь тусалж чадаагүй байгаа. Өөр яг хүүхдээ хараад ингээд амьдралаа санхүүгээ яах уу гэж бодож байгаа. Тэр өнөөдрийнхөө өөртөөгөө өчнөө олон хүмүүсийн тус дэмжлэгийг аваад амжилтанд хүрсэн нэг шууд харьцуулах гэдэг тийм. Тэгэл харьцуулах уу гэмээр ийм хүмүүс юм яах вэ гэхтээ ингэж зэгээ сууж байгаа гэхээр тэгэл өвчтөө уурлаа. Тэгэл нөхөр өнгөлтөө уурга. Гэтэл яг үндэ нөгөө хүн чинь яг альтны нэг ном дээрсэн байдаг тийм. Зөндөө олон хүмүүсээс тусламж дэмжлэг аваад өдөө зэрэгтээ хүрсэн гэдгийг ингээд яг боддоор тэр хүн ч гэсэн тухайн цаг үед бидний амьдралыг туулсан л байгаа байхгүй тийм. Одоо би ч гэсэн жишээлбэл одоо
гэртээ хүүхдээ араа сууж суй байжлагаа тийм хүн болгонд. Тэгэхээр яг тэрийг яаж асуудлыг шийдвэрлэж ийн ухаалаглах хэрэгтэй юм шиг. Тэр хүн илүү ухаалгаар маш олон хүмүүсийн тосломж дэмжлэгийг авснараа цагаа магадгүй зөв менежлэхээрээ ч юм уу тийм өөрийнхөө хоббидээ илүү цаг гаргаснараа магадгүй амжилт гаргаад ингээд яцсан. А түүнээс олон хүн туслаагүй өөрөө яг ингээд бүх зүйл цагаа зарсан юм байсан. Магадгүй та бүнд яг адилхан байж гэж юм билүү тийм. Гэдгийг бас ингээд боддоор харах юм бол аа тэгвэл бас ингээд юм байна тийм байг гэнг арай хамгийн гол нөгөө нэг а яг бодтой мэдээлэл өгөөд байгаа байхгүй тэнгэрийн биштэй тэнгэрийн биш яг бодтой яг эмгтэй хүн төрхөөр яг ямар сэтгэл зүйн дортэй яг бид нөр ингээд дотроо хүнтэйгээ яаж өрсөлдөд өгдөө тэгээ ер нь ал хүн хин нэгэнтэй өрсөлдөдгөө өөрөө өртөг өрчгдрийнхаа биетэй өрсөлдөдөг байгаа байхгүй тийм үстэй тийм л тийм хүнтэй өрсөлдөх нь барахгүй штэ хэрэгтэй тийм үстэй тийм хүн болгоны өгөгдөл хүн болгоны боломж хүн хүний одоо тус амьдрал өөр учраас та тийм дагаа нэг амжилттай явж байгаа юм гэхдээ би энэ төвшин дүүрийгээ аваачаад яхаас илүүтэй өчтөр би ямар эсэ өнөөдөр харан би яаж хөөгцсэн өөртөө ямар цаг гаргасан би харилцаан дээр ямар өөрчлөлт төвшөл авчирсан те а өнөөдөр би үнэхээр олдож байгаа энэ цагаа зөв зөвтэй зохицуулж чадчихэв үү хэрэгтэй хэрэггүй сериал үзээд хамаг цагаа өрөөд ээ нүү хэрэгтэй юм олж уншаад ээ нүү гэдэгтэйгэл харьцуул тэгэл явчвал илүү гоё хөнгөн те Яг тийш нэг өөртөө ажиллах аргачлалыг гоё гаргаж ирдэг. Тэгээ яг нэг эмгтэй хүний өмцгөөс яг тэр одоо ээж болоагүй хүн ингээд ээжийн тухай яриад үл хэцүү үсттэй. Тэгэхээр яг энэ эмгтэй чинь нэгдүгээр өөрөө ээж болсон, дөрөв хүүхэд өсгөж чинь, хүмүүжүүлж чинь тий. Дээр нь ингээд бүхэл бүтэн энэ том зах зээл дээр энэ салбартаа маш амжилттай амжилтыг үзүүлсэн байна. Тэгэхээр хүн зөвлөх хэрэгтэй болов гэж бодож байгаа шүү дээ. Тэрээс нь бүр баг хүүхэд нь нөгөө өргөж авсан хүүхэд шүү дээ. Баг нь өсгөж байгаа. Мундаг хөрх охин мэлэн шүү дээ. Тэгэхээр бүр илүү л туршлага байна уу болохоос шүү дээ. Тухах гэж бид. Хүний өөрийн те ингээд сэтгэлээр ингээд өсгөөд хүмүүжүүлсэн өөрөө тэр маш хэцүү амьдралаас ингэж том зах зээл дээр гарч ирсэн. Унал босол бүгдийг нь мэдэрсэн тийм. Тэгэхээр бид нөр ал тэр хүний зөвлөхөөг сонсохоос урахгүй юм шиг. А түүнээс ээж бол одоо болж амжаагүй тийм. Одоо залуу эмэгтэй чи ийм ээж авах хэвээр. Ээж хүн ийм байдгийг гэдэг үл чи хүлээж авах уу? Үгүй шүү дээ. Ээж боохгүй шүү дээ. Тийм боохгүй тийм. За энэ одоо юу яриад байна? Яг л тийм юм яах вэ? А энэ тавч номын нэг юутэ би нэг уйдлуулсан юм ботсон. Тэр нь болохоор сая яг таны ярьсан нөгөө нэг хүм болгоны хооронд өөр учраас хоорон харьцуулах боломжгүй бай. Яг тэрүүгээр сэтгэх юм бол нөгөө нэг бие бинийгээ шүмжилж байгаа хүмүүсийг окей хүлэнж шүөрөөд одоо гаднаас ирж байгаа шүмжүүдийг харин өөрийгөө тэр хүмүүсийн нөгөө нэг тавьцсан тэр нөгөө юу нэг тэнцвэрт нь нийцүүлэх гэж зовволгүйгээр өөрөө өөртөө л нөгөө өрсөлдөд яваарай гэсэн огтгоныг ингээд юм бичсэнсэн шүү дээ. Тэгээ тэрэндээ нэг юм хэлэх гэдэг хүн болгоны эхлийн цэг нь өөр өөр байдаг тийм жишээлбэл би одоо 10 дугаар ангиас эхэлж хичээсэн байлаа гэж бодоход магадгүй хий нэгэн 2 дугаар ангиас эхлээд хичээсэн. Тэгэхээр яаж ч бодсон адилхан 25 настай хоёр хүний яг ижилхэн төвшөнд байхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр бид хэд эхлийн цэг нь өөр а бидрийн туулсан түүхэн өөр учраас хоорондоо харьцуулах угаасаа зөв рүү гарна. Тэгэхээр нөгөө заавал энэ 25 настай энэ манай анги юм жигсэл энэ натаа хамт ажиллаж байгаа надаас илүү гарчлаа ч гэдэм үү. Тийм юм нэх бодож өөрийгөө хямрах бол шаардлагагүй юм шиг санагдсан. Тэгээд тийм ч учраас яг өөр өөрийнхөө л одоо сэтгэлгээгээр өөрийнхоороо өөрөөртгөл өрсөлдөл өөрийнхоороо сэтгэгээд явбал их зүгээр гэдэг энэ хогтөний бас энэ намаас их сайн ойлгож авсан. Бусдыг өөрчлөх гэж ингэж хичээж тэрэн цаг зав гаргаж тэр зөв өөрийгөө л өөрчлөлт юм тэнцвэрлэл хөгжүүлээ тий. Тэгээд хамгийн гол нь тэр нэг гоё мессеж нь одоо жишээлбэл а бид нарыг одоо бүр намайг жоохон байх ч юм уу хүүний үгшлээ нэг байдггүйсэн шүү дээ бид нар те уран зохиол энэ л ингээд гоё гармаа уншаал хөглөвтөл ингэж авдаг гэсэн. Тэгтэл одоо бас гоё юм боломж нь тэгэхээр залуу ээжүүд жишээлбэл маш ширтэй ингэж гоё сурч хөгжих боломж нь ном байна гэж хараад байгаа юм те. Тэгээд сурч хөгжснөрөө яах вэ гэхээр бид нар бүр илүү бид нараас хүчтэй огтуудыг өсгөж хүмүүжүүлнэ шүү дээ. Ээж амар байна нөгөө нэг өр хүүхдээ ээж ха тол байдаг гэдэг нэг үг өгдөм л шүү дээ тийм. Тэгэхээр яг одоо ээж хүчрэхэг тийм суралцах чадвартаа бас гоё өөртөө ихтэлтэй аа тэгээ нөгөө өөрөөрөө байж чаддаг байх юм бол хүүхд яг л тийм болж өснө. Бид нөр тийм л гоё хүчтэй огтуудыг өсгөн хүчтэй хүн өөрийн яах эрхийг хамгаалж чадна. Гэр бүл одоо үн сэнтэй байж чадна тийм.
хүүхдээ эрх дураараа өөрийнхөө хүссэн зүйлээ хүссэн мэдрэлээ эзэмшээд ингээ өөрийнхөө хүснээрээ сайхны бүтээгээ сайхан амьдраасаа гэж хүсэж байгаа бол ээж өөрөө төдий дайны хүчтэй тийм байж хүүхдээ тэр үлгэрлэгдээд явчихсан гэдгийг төшөө тэрээс нөө Big Big Family гэдэг хүүхдийн хөгжлийн нэвтрүүлэг ингээд хийх явж байгаа та маш сайн ойлгож авсан. Эхлээд нөө яг хүүхдээ яаж хүмүүжүүлэх нь хамгийн зөв бэ? Хүүхд хүмүүжлийн арга юу вэ? Тэргээл ингээд хаа сүлтэй явсааргаад энэ бол юм дөр гаргаж биш зүгээр л хүмүүжүүлж байгаа хүн нь хамгийн чухал юм байна гэдгийг үлгэрлэл тийм. Тэгэхээр энэ одоо жишээлбэл ном уншиж өөртөө эмгтээчүүд ялангуяа ээжүүд тогтоод өөртөө өөрчлөх тосом өө бидний хүүхдүүд бидрээс илүү мундаг болох бололцоо тийм. Бидний одоо энэ хайрцаг энэ сэтгэлгээнээс илүү таах боломжтой. Тэгэхээр аль болох өөрийгөө сайн хөгжүүлэх юм бол бидрээс илүү мундаг тийм хүүхдүүдтэй болно тийм. Тэгээ нөгөө ээж ч одоо бид нар баг бах чинь бас юм тэгдэл бас. Тэр манай найзын тэр тэгж хүүхд нь тийм сургуульд ороо чи тэгтлээ яаж уншихгүй байна гээл та. Яг ингээд хүүхдээ хүртэл хүнтэй харьцуулаа тийм. Одоо бол бид нүрд бол тэр бол үйлчлэх бах тийм. Тэнгууд бүр хүүхдээ хайтгэлийг унгаа штт. Одооны үед бол харьцуулах дуртай юм чи тээ. Тэгэхээр ээж л өөрийгөө маш сайн хөгжүүлэлт төдий чинээ. Цаг үедээ тэр хүүхэд нь бий болох одоо өндөр магадлалтай юм тий. Цаг үетэйгээ гоё хүл нийлүүлж ахлахгүй бол бас бид нар хоцрогдох магадлал бас өндөр ахгүй тий. Аа, номны тухайд та нөгөө өмнөх дугаар дээрээ төвшөөд нөгөө ном уншихын давуу талын тухай ярилцсан шүү дээ. Би тэр их чинь сонсоод нэг үг хэлмээр санагдсан. Би одоо жишээлбэл ингээд 31 настай. Би одоо нэг заа нэг 40 нас хүртэл өөрийгөө 9 жил сайн хөгжүүлээ да гэж бодоод хэд мэд 1000 чартааж гадуур гүгээд нэг хүний бүхэлдэн одоо амьдралынхаа тэр мондөг туршлагуудыг ингээд хүн хүнээс ингээд сонсъё гэж бодё л да ярьцлага хийгээл ч юм уу уулзаж хэвчээл ч юм уу те. Миний үнэхээр одоо цаг хугацаа хөрөхгүй. Тэг хүн болгоны ертөнцөө үзэх үзэл хүмүүсийн суралцах завшин үнэхээр байхгүй. Хамгийн том болцоо бол яг зөвхөн тэр хүний яг нөгөө нэг харах үнцгийг олох ганцхан болцоо бол миний бодлоор ном гэж үү. Тэр их ярьж байна. Тийм. Тэгэхээр ном унших төдий ерөөсөө номныхаа тоогоор тэр зохиолч болгоны үзэл бодлуудыг судлаа сонирхоо. Тэр олон цангаар арах шанс нэгдэж байгаа. Түүнээс бол яг ингээд уулзаал тэр хүнийг судлаад та тэрийг юу гэж боддог вэ? Тухайн хүн ярьж болно, ярихгүй ч гэж болно. А ном ч юм болохоор яг нөгөө төвлөрч суугаад бодоод яг ингээд нилээн цаг зарцуулж судалгаатай бичиж байгаа болохоор бас арай өөр аалан тий. Тэгэхээр өөрийнхөө нэг харах үнцгийг илүү сайн хөгжүүлээ, өргөн болгоё, илүү томоор сэтгэе гэж бодчих л байгаа бол төдий дагаараа маш их олон төрлийн олон цохилчийн номыг унших шаардлагатай юм байна гэж боддог. Би болохоор нөгөө нэг Мелинда Гейтсийн Хөөх мөч номыг бүр ингээд ус төрч эмгтээчүүд тий шийдвэр гаргах төвшөндэй гэдэг эмгтээчүүд шууд уншаасаа гэж боддог байхгүй. Өнөөдөр ингээд нэг асуудал гарангуу тэрийг барьж аваад сенсацлал ярихаасаа илүүтэй бүр нөгөө нэг юм улс уртаа судалгаатаа үздэг ажилтдаг юм элэн штэ тэр Мелинда Гейтс, Билл Гейтс хоёрын сан. Тэгээд яг тийм учраас тэр үйл ажиллагаа нөгөө үр дүнтэй байдаг. Тэр төсөө мөнгөн зөв зөвл зарцуулагддаг. А тэгтэл зөвхөн юм юм ацурш. Тэгэхээр альва зүйлийг том зургаар харъя гэж байгаа хүмүүс бол уншаасаа гэж айгүйх бацш. Тэг яг зүгээр би нөгөө нэг энэ номыг уншчаад бас Ричли хоёр номыг уншчаад юуж бацсан бэ гэхээр залуу эмэгтэйчүүд яг одоо амьдралд хүл тавьж байгаа эмэгтэйчүүд заавал уншаасаа гэж бодсон байхгүй. Яг тэгэхээр нөгөө гэр бүлт хүн сэнэ эхнээсээ ингээ гой тэнцвэртэй зүв авч явахад айгүй тийм маш том бүрсээр насан тий одоо яг эхлээсээ эхлээд нөгөө нэг за одоо миний хань одоо тий ингээд тэгээ ингээ гэл нөгөө ингээ л нөхртөө ингээд найр тавьсаар агаад өөрөх юм үн цэнийг буулгаад сүулт бүр ингээ гар хүрэх хэмжээнд хүртэл өөрөө хүлийн зөвшөөрчдөг тий тэгэхээр тэр ирээчлийн бүсгүй минь өөр аваа намдар гардаг байхгүй яг нэг дөрмтэй яаж үн цэнийг буулгасаад өсгөж ирсэн нүлээ тий тэр бүр маш олон юм сургамж болох тий би уншчаа бүр Вау те энэ мессеж ингээ залуу охтууд болго амьдралд хүл тавхаас өмнө уншчвал энэ алдааг давтахгүй байхад маш том сургамж болох юм байна. Ээж хэлэх нөгөө яг номноос унших бас нэг өөр штэ те хүнд ингээд хүрх хүртэ хэмжэрнэ гэж зүгээр яг би өөрөнд гэж бодсоч байсан. Тэр үед зөв яг нэг анханаас нь суур ингээд өөр маш сайн ойлголттай юм юу гэх юм мэдэн штэ. Тэр харилцаагаа гэсэн маш зөв ингээд тэнцвэртэй үн сэнийн хувь хүн гэдэг үн сэнийг болохгүйгээр яг бид нар нөгөө хайрлж гин гэд өө за тэгээ гэд ингээд өөрөө бүх юм хайрын дараа болсон гэж байна. Тэгээ буцаагаа тэрний эсрэгээр ингээд харилцаанд үн сэнийг өв байдлыг үүсгээд өөрөө хүлэн зөвшөөрсөөр агаад өөрийнхөө үн сэнийг амьдралдаа буулгачдаг тий. Тэхээс аягүйх сэргийлж чадах юм шиг
Бацсан. Тэгээд зур манай нэг бас нэг ивент дээр нэг эмэгтэй ирчихсэн байхгүй. Хоёр эмэгтэй, ихчтэй гурав. Хоёр дүүгийнх нь амьдрал нэг л ингээд болчихгүй саргалгаатайгаасаа. Тэг өөрөө бас нөгөө хоёр хүүхдээ гэртээ суудаг байхдаа энэ номыг уншичаад сүулт нь окей би дүнэртэй нэг биелэх хэстэн байна гэд. Биелгсэн чинь дараа нь хоёр дуу уншичаад бүр ингээд өөрсдөд нь ингээд асуудал нь байсан юм байна гэдгийг олж хараад маш гоё өөрчлөлт гаргасан. Тэг ихчтэй бүр үнхээр энэ бол үнэхээр гоё төгс бэлэг байж чадлаа шүү гэж ингэж талархаж исэн. Яагаад тэр амьдралдаа тэр өөрчлөлтөө хийгээд өөрийгөө олж харсан байгаа байхгүй. Тэг их ч нь бүр ингээд бүр амар ачаалалтайгаар тэрийг ярьж исэн. Тий. Тэгэхээр бас энэ талаас яг номны үнцэн ноштой бах тий. Яг үнэ тий. Нөгөө нэг Amazon дээр байгаа энэ үнэлгээ бусад номнуудыг бодвол харсан маш их үнэлгээ өндөртэй. Тэгээд Amazon дээр ч тэр New York Times бестселлер дээр 8 сарын туршид тэр ихний ном нь жишээлбэл нэгт явсан байл шүү дээ. Тийм үү. Тэгээ одоо энэ дээр бол Amazon дээр байгаа номнуудын нөгөө нэг review өгсөн байдлаар зарим ном чинь ингээл 10 хүн бид ч энэ тэгтэлбэр ингээл бараг 6500 орчим хүн review байдаг дандаа 4.5 бараг 5 руу ингээд өгсөн байна. Үнэлгээ маш сайн өгсөн ном байна. Ялангуяа энэ чинь нээлттэй хүсэн хүн болгоо үнэлгээ өгч болж байгаа хүмүүс ингээд таалагдааг бол муухай байна гэдэг хийвэл хийх хэрэгтэй. Гэтэл энэ дээр бол үнэлгээ маш өндөртэй дээ одоо болтол байгаа юм байна. Одоо гараа жил хагас мас болцсон маа шүү дээ тий. Аа тэгээд яг нөгөө нэг зүгээр яагаад тийм байгаа гэхээр зөв миний л бодол шүү. Айгүй энгийн бичлэгтэй. Хин ч ойлшаатай. Дээр нь яг бодит зүйлийг ингэж нөгөө хиймлэр биш. Гой ганган хачиргүүгээр яг амьдралыг ботор нь гаргаж ирснээр бас илүү хүрээтэйч магадгүй. Магадгүй уран зүг тий яг одоо жүжиглэлт байхгүй. Яг бодиттай амьдрал юм байдаш шүү. Би ингэж алдаж байгаа юм шүү. Харин та миний алдаа битгий давтаараа тий. Яг эмгтээчүүдийн амьдрал тохиолдог тэр кейсийг л гаргаж ирснээр бас илүү гоё ингээ уншигчтай юм хүрээтэйч магадгүй. Магадгүй тий. Тэг яг тэгж бодож байна. А нөгөө тэгүр юу байж магадгүй те нөгөө нэг өөрийнх нь нөгөө нэг вебсайт нь өөрийнх нь хөтлж байгаа инстаграм өөрийнх нь сошиал хуудас бас нөгөө байнгын ингээд нөгөө хүмүүсийг татдаг хിവэрээ урам зориг өгдөг хിവэрээ өөрөө нөгөө ихтгэх маш ихтэй онцлох ихтгэх тий онцлох ихтгэх учраас бас нөгөө өөр ингийн тэнд байнга юм байдаг учраас нөгөө хүмүүс байнга юмээс урам зориг авдаг учраас одоог болт ингээд ном нь ерөөсөө байнга л ингээд юм дээрээ чарт дээр гэдэг шиг байж лээ. Тэгээ номон дээрээ хилдэг штеп нүуник ихтгэл ингээд тавьж өгөөч гэдэг урахаар урд нь болохоор үнэлгээ нь аягүй баг болсон. Сүүлдээ болохоор бүр ингээд америкчин том ухраас онцоор явах шаардлага гарна. Нислэг хилдэгтэй нэгдүгээр зэрэглэлийн тэгэн гууд нөгөөдүүлэн зөвшөөрөө тэр бизнес классаар нисгдэг байсан гэдэг. Тэгсэн чинь сүүл цаадах ч юм уу опрогийн арга хэмжээнд оролцохтой бүр хувийн онцоор хийжл хүн өсөж хөгжиж те тэгэхээр өөрөөрөө байна гэдэг өөрийгөө олно гэдэг өөртөө цаг гар үн цэнийг мэдэн гэдэг хүнийг ингэж аюул гой өсгөж ийна гэдэг харж болохоор байгаа хэрэг. Тэгэхээр энэ аргачлал бас зөвч байна те. Яг хитэн насанда уншуулгыг хүсэж байна өөрийнхөө. Би нэг тэттэй дээр урьсан бол гэж энэ дрийг хэлсэн үү? 20 настай даа. Аа. Би бас яг ойролцоо. Би яг нэг 18 маш их цаг товчлоо ш. Тийм. Маш алтаа. Одоо ингээд дис сул цагтаа ингээд явсан юм зөндөө аахгүй. Одоо суралцах хэстэйгаа хөгжөгсөйгөө мэдхгүй те. Хүний нөгөө нэг яг ингээд хүлээлтэн живд амьдэрсэн хугацаа байна. Яг байх юм байна тийм. Тий, тэрийг л товчлцсан бол өнөөдөр бүрээс. Тэнийг зүгүүцдэг хугацаа байна гэдэг. Арай л өөр багсан баг л та. Тийм те. Гэтэ одоо яхаа буцааж болохгүй харин тэгээд ойлгосны хий. Тийм яг үнэ. Тийм учраас тэгээд энэ номыг бас чи хэдэн наснд уншмаар байгаа? Би бүр 18 19 наснд. Юу шунал. Уу би чинь 16 настай дараад төгссөн. Аа. Тийм учраас ер нь л их сургуульд орж явах үедээ л унших хэрэгтэй байсан юм байна. Аа. Ер нь бол нэг тийм эртгэн л унших юм бол яа би хүүхд тухайд хүүхдгүү байх байсан ч энэ хүний яг энэ бичлэлт надад их ойр хүрх байсан байна. 16 7 8 настай надтай ингэж яг ярих хүн байгаагүй байсан учраас яг тэр үед энэ ном байсан бол би айгүй тийм гоё хантайгаар ингээд шийдвэрүүд гаргахтаа ингээд нэг дотны хүмүүс маань зөвлөцсөн юм шиг тийм гоё байх байсан. Энэ яста хань болох байсан даа гэдэг нэг бодох нөгөө нэг эргэтэй уншичаад гисэн. Йоо энэ яста нэг яг нэг амар чалчаа ихчтэй кофе шоп ярьж байгаа юм шиг санагдчихлаа. Яг тийм дээ. Яг тийм гоё мэдрэмжээ хүссэн.
Тэгээд яг үгүй одоо цаг хугацаа гэхдээ одоо залуу уншигчдад маш том боломж шүү дээ. Залуу охтуудад. Тэгээд энэ хүнээс суралцаад маш их таамжилт нь хүрээд тэгээд илүү л гоё гоё юм нэтлээ хүн хийчихсэн шүү дээ. Тав байвал би 4.5 өгнө. Дөрвөн од тал оттой. Ер нь бол нэг тал од л үлдчихэж байгаа. Тэгээ мэдээж нөгөө мэдээж хинч төгс байхгүй шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний нэг харсан нэг аа нэг энэ юм байна да гэсэн зүйлээсэн. Тэгээ тэрнийг нь бодоод тал одоо гасаа. 4.5. Би бас 4.5 надад л хоног яг бас нөгөө экстраверт талаасаа бүр ингэ бичсэн те. Хувийн амьдралаа ингэ дэлгэсэн магадгүй юм жоохон нэг нууцлал мэл зүйл байсан мэл илүү гоёж магадгүй байсан. Тэгээ гэхдээ сурсан зүйл айгүй их байгаа. Тэгээ одоо ч гэсэн ингэ л хаяа хүнч унтрин штэ те. Тэр үедээ бас ингэ л хартай штэ сэргээдэг те өөртөө аа нөгөө бусдын төгсгөлтөө өөрийнхөө эхлэлээ бүгэ хайрцуул аа цаг зав гаргаж сурхан чухал те. Цав одоо цаг зав гаргахыг хүлээх бус цаг гаргаж сурхан чухал мухал гэлийн нэг гол гол өөрийнхөө тодруулсан гол гол хэсгүүдээ өөртөө сануулах зорилгоор уншдаг. Хүмүүстээ аягүй сайн ингээд энэ номыг уншиж гэнэ гэхэл янз бүрийн ном оруулахаар наад номоо зарах уу гэлдэгдэг байна. Тэ яад өөртөө зориулаад ном авч болохгүй. Жин чи мэдүрийн ширээний ном байгаа шүү дээ. Амнаг болно. За. Оо тэгээ хүмүүс нөгөө нэг явах үед ном ингээд яхаар хийдин гэдэг тийм шүү дээ. Тэ хэдэр зарагд 18900 номынхаа ардталт өмнө байгаа. Дэлгүүрүүдээр зарагч байгаа. Нэг номнод ойролцоогоор одоо 15000-аас нэг 25000 хүсрээл 30000 хооронд байгаа хте ер нь номнод хатуу авцтай ном нь жоохон таа. Хатуу авцтай ном жоохон таа. Ерөнхийдөө нэг дундаж үнэ бол 25000 таа гэж тийм. Тэгэхээр энэ мөнгөнд ингээд тооцоод үзэнгүүт энэ номыг та одоо уншаад амьдралынхаа төвшөд бодож хэрэгжүүлээ. Амьдралынхаа төвшөд 25000 аваачаарэ. Тийм өдрийн хэдэн дөрвөлх нь сарын хэд болох нүгэ. Яг ингээд тооцох юм бол маш бидний шал дэмий үрдэг магадгүй тамигтдаг хүмүүс байвал одоо нэг хідэн бацыг тамихны хан мөнгө. Одоо кофе их уудаг юм бол кофений хан мөнгө. А хаяад алкохол хэрглэж байгаа л тийм. Ястаа яг ингэ харьцуулаад үзэх юм бол өөртөө хамгийн том өрөнгө оруулалт хийж байгаа зүйл бол ном учраас хүнээс цааштай ном гойлгүйгээр өөртөө номоо хөдөлтөж аваад уншдаг өөртөө трийгээ байн байн сөхөж ашигладаг байх нь илүү одоо чухал шүү гэдгийг энэ подкастер дамжуулж бас үзэгчтэй сонсогчтой бас заавал дамжуулж хэлмээр энэ мессежийг бүр ойлгуулмаар. Тэгээ дээр нөгөө номыг ч одоо жишээлбэл чи авцсан байлаа гэхэд ээж ч аваад уншиж болж гээ, нэгч ч аваад уншиж болж гээ, гэр бүлийнхаа өрөөнд дамжуулаа уншицдаг те. Магадгүй бүр ингээд үнсэнтэй гой номыг одоо манай охин хүртэл ээж минь хөөх мөч хаана байна гэл надаас номоо нэхэл те. Би хаяадаас ингээд ойла номоо шигэрж уншин штэ. Тэгэхээр нэг ном авлаа гэхэд гэр бүлээр ингээд амжуулаад унших боломж. Тэгэхээр үн цэнэ нь аюу алан хүртчихэж байгаа байхгүй. Кофе уурал яах вэ? Өрөөл өмнөөс тийш тэ. Тэ. За окей. За баярлаа. За баярлаа. Баяртай. Баяртай.